Хайлардах консулын газрыг өмнө нь бол үйл ажиллагааны ачаал багтаа гэдэг бид нар төр хугацаагаар хаасан байсан. Энэ цаашдаа үргэлжилж ажиллах уу эсвэл бүр ажиллахгүй болох уу? Хайлардах консулын газрын энэ асуудал Манжуур руу шилжихээр 250 км-ийн цаана байгаа хайлардах консулын газар явандаа сэргэх юм уу эсвэл Манжуураас хайлаарын асуудлыг, хянганы асуудлыг, бухтын асуудлыг тэгээд одоо Мөгдөн тэр одоо тэр 100 хэдэн чиглэлийн энэ хотуудын асуудлыг Манжуурын консул хариуцсан гэж ойлгож байна. Энэ зөв. А тэнд байгаа хөрөнгө мөнгийг Манжуур руу татах гэж байна. Одоо жишээлбэл өмнө хайлт байгуулсан консулын газрын хөрөнгүүдийг Манжуур руу татах гэж байна гэж ойлгож байна. Зөв. Энд дээр нэг хариулт өгөөч. 2 дугаар микрофон Цогт Батар сайд. Тийм, хайлардах үйл ажиллагааг бол төр зогсоосон байгаа. А Манжуурд бид нар яг ажлын хэрэгцээний дагуу бол нээж байгаа. А бодит байдал дээр бол Манжуур руу хүний урсгал хамаагүй ихтэй Монгол иргэдийн. Тийм учраас үтхээр одоо консулын үйлчлэгээ авах бодит хэрэгцээ бол Манжуурда байж байгаа. Тийшээ одоо бидний сайн танилцуулгад бас дөрцөн байгаа. 7 оног 5 удаа онгоц насж байгаа. Хайлард бол харьцангуй ачаалал багтай. Гэхдээ бид нар өнөөдөртөө яаж асуудлыг шийдэж байгаа гэхээр тэнд бол үйл ажиллагааг төр зогсоосон байгаа. Тэгээ бодит байдал дээр энэ ажлын ачаалал эндээ бүх юм жигдрээд явах юм бол бид нар эцлээ тэндээ хаах уугүй юу гэдэг дараах одоо бодлогын шийдвэрийг гарганаа. Ажлын хэрэгцээнээсээ шалтгаалж. Аян хорлог шүү.